Дар зүнтрэг гадах шиг байна. Аа за одоос. За. За өдөр нь би хөдөө аж ахуйн сайд болон боловсролын ямар сайдас асууя. За нэгдүгээр асуулт нь болохоор хөтөлбөрийн 3-3-4-1 болохоор шинэ хоршоо хөдөлгөөнийг үргэлжлүүлж шинэлэг малчин хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэдэг. Үндсэндээ том 3 хөтөлбөрийг энэ одоо 3-3-4-ийн малгаан дор хөтөлбөр дор тусгасан байсан. Гэхдээ энэ ингээд шинэ хоршоо хөдөлгөөнийг зөвөр үргэлжлүүлнэ гэдэг орхигдсан. Тэгсэн мөртлөө нарийн заалтуудаа болохоор бусад нөгөө хүнсний хувьсгал болон цагаан алтын нарийн заалтуудыг тусгайлан ингээд дэлгэрэнгүй оруулчихсан байгаад байгаа. Шинэ хоршоо хөдөлгөөнийг болохоор зөвөр үргэлжлүүлээд хөтөлбөр хэрэгжүүлнэ. Тэгэхээр энэ одоо 3-3-4-1 маань үндсэндээ шинэ хоршоо хөдөлгөөний одоо энэ чинээлэг малчин хөтөлбөрт заагдсан байгаа нарийн заалтууд нь бүгд хэрэгжинэ гэж ойлгох уу? Яагаад энийг ингээд ганцаарчилж оруулсан бэ? Эсвэргээрээ энэ дээр тусгайлан заасан цөөхөн хідэн заалтууд байгаа. Тэрийг одоо энэ хөтөлбөр дээрээ бас наривчилж бусад одоо үндэсний хөтөлбөрүүдтэй адилхан оруулаач ээ гэсэн саналтай байна. За, хоёрдугаар асуулт болохоор 1-3-6 зүүн бүс түүхэн айлчлал төрөлдсөн эрчимдсэн хөдөө аж ахуйн дид бүс бүтцгээд бишээ дид бүсгээ заасан байгаа. Энэ дээр 1-3-6-гийн 2 дээр зүүн бүсийг эрчимдсэн хөдөө аж ахуйн дид бүсийн хувьд хөдөө аж ахуйн экспортыг дэмжих, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх эрхцүүн орчин бүрдүүлнэ гэд маш тийм товчхон дурдсан. Энэ одоо яг зүүн бүсд яг юу хийнэ гэж төлөвлөж байгаа юм бэ? Хөдөө аж ахуйн экспортыг дэмжнэ гэсэн байгаад байдаг. Яг ямар төслүүдээр энэ экспортыг дэмжих юм? Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхээр ямар хөрөнгө оруулалтанд ямар төслүүд дээр хөрөнгө оруулалт татаад за тэрнийхээ эрхцүү орчин сайжруулах гэж байгаа юм бэ гэдэг нь маш тодорхойгүй заалт байгаа учраас энийг нэг тайлбарлаж өгнө үү гэж хүсэж байна. За боловсролын одоо сайдаас юу асуух гэж байгаа вэ гэхээр одоо хөдөө аж ахуйтай холбоотой маш олон одоо үндэсний хөтөлбөр бүтээн байгуулалтууд хэрэгжихээр заасан байгаа. Гэтэл энийг хэрэгжүүлэх гэж байгаа хамгийн гол одоо боловсон хүчин те хүний нөөц бол одоо яг энэ хөдөө аж ахуйн мэрэгжлийн техникийн одоо энэ ажилчид байгаа. Зоо техникч, малын эмч, агрономч зэрэг. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн одоо энэ хэрэгжиж байгаа хөтөлбөртэй, хөдөө аж ахуйн яамтай, боловсролын яам одоо яг энэ салбар дундын ямар уялдаа холбоотой ажиллах юм бэ? Энэ хэрэгжиж байгаа хөтөлбөр дээр боловсролын яам тусгайлсан одоо яг энэ програм гаргаж энэ боловсон хүчин хүний нөөцөө бэлдэх үү? Энтэй холбоотой та мэдээлэл бас өгөөч ээ гэдэг юм асуулт асууж байна. За хамгийн сүүлийн асуулт нь болохоор засгийн газрын мөрөн хөтөлбөрийн 2-1-1-23-т хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвийг аймаг дүрэх бүрт байгуулна гэд заачжээ. За энэ маань юу хэлж байгаа юм гэхээр манайх 2009 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцд бол нэгдсэн байдаг. Энийгээ бол үндсэндээ нэгдсэн байгаа заалтаа би зөрчиж хэрэгжүүлэх гэж байна гэсэн үг. Яг л тусад нь төв болгоод барина гэдэг чинь ерөөсөө хөгжлийн бэрхшээлтэй болон энгийн иргэн хоёрыг тусгаарлаад ингээд тавьчих чинь гэсэн үг л дээ. Тэгэхээр үүнийхээ оронд одоо байгаа тэр нийгэм боловсрал эрүүл мэндийнхаа үйлчлэгээний хүртээ хэмжээг эсвэл тэлээд ерөөсөө хөгжлийн бэрхшээлтэй болон энгийн хүмүүсийг нэг одоо яг л үйлчлэгээнд хамаардаг гарч байгаа үйлчлэгээ автобус үйлчлэгээ гэхэд яг л бүгдэнд нь хүртээ хэмжтэй байхаар бид нэр хөгжүүлэх ёстой байтал ингээд тусгаарлаад тавьчихар чинь бид нэр ерөөсөө энэ олон улсын энэ конвенц хүний за хүнс хөдөөч хөнгөө үйлдвэрийн сайт Жадамбай инхээр асуулт хариулъя. За шинэ оршоо хөтөлбөр улс орны хэмжээнд маш амжилттай өрнж байгаа. Яг өнөөгийн байдлаар улс орны хэмжээнд 189,300 малчин өрх дотоодын 11% үйлдвэрлэж байна. Малчин ажхуйн салбар. За 47,500 малчин хоршиж 4,683 хоршоо өнөөдөр бий болчоод байна. За үүнээс зээлэн судлагдаад нийт 442.6 тэрбум төгрөгийн зээлийг хоршоод одоо гар дээр нь очсон байна. За энэ хоршоо энэ бодлого цаашдаа 25 онд мөн үргэлжлэн жил бүр 500 тэрбумын төвшөнд
хоршоог дэмжих хөнгөлөлттэй энэ санхүүжилт явагдана. 2025 оны 12 дугаар сарын 31-ний хүртэл энэ арга хэмжээ үргэлжлэнэ. За. Тэгэхээр энэ гол зорилго нь юу вэ гэвэл малч хүн одоо гол сууруулсан малчтай нэгдэж хөлбөрөө нь хоршуулад нэг талдаа байгаль цаг үрийн эрслийг даван туулах чадахыг бий болгох, хоёр дагарт энэ цагаан алт гүнсний хувьсгал энэ томоохон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхийн тулд анхны шатны хөдөөчин гаралтай түүхийн үндсэн суур бэлтгэлийг хоршоодороо дамжуулж бэлдээд үйлдвэрлэл хоршоо хоёрыг холбосноор дундын дамжлангуугаар чанартай үйлдвэрлэл стандартны эдсэн түүхийг бэлтгэх том бодлого бас яваа. Нөгөө талаас малчтай зайлшгүй хоршоос өөр аргагүй байдал үүсэж байна. Байгаль цаг үрийн өөрчлөлт, мал сүргийн энэ бүтц тооны хэд өсөлттэй холбоотойгоор бэлчээрийн даас маш хүндэрсэн байгаа улс орны хэмжээнд. Тэгээд зайлшгүй нүүдлийн мал аж ахуйд учирж болох эрсдлийг хаахын тулд хөлбөрөөр нь хорших, шинэ арга ухаанд сургах, ялангуяа одоо малын тэжээл тарьмыг тарьдаг, ургуулдаг тэр арга ухааныг энэ хоршоод нэлийн зааж чиглүүлэх шаардлага байгаа. Нийтдээ хоршоодын чиглэлээр нэг 13-4 төрлийн одоо үйл ажиллагааг яг бодлогоор дэмжиж шаарлалтад хөрөнгө оруулалтын зөвлөлүүдийг олгож байгаа. За, зүүн бүс өөрөө Монгол улсын хөдөө аж ахуйн маш том үүц нөөц. Ялангуяа халах гол орнтын бүс нутаг байгаа. За, энэ бүс нутгийг цэвэр экспортын зорилтын ийм бодлогоор хөгжүүлнэ гэсэн хөтөлбөр суусан байгаа. Энэ зорилт өөрөө зүүн бүсийг эрчимцэн хөдөө аж ахуй экспортын чиглэл хэмжээтэй хөгжүүлнэ гэж заасан байгаа. За, боловсруулын сайд Наранбаяр сайд хариулъя. За, дарахгүй гэж хараа. За. За, баярлалаа. Тэгэхээр хөдөө аж ахуй мэргэжтэн бэлтгэх энэ чинь шууд хүнс бэлтгэхтэй холбоотой. Тэгээ сүүлийн жилүүдэд үнэхээр ингэ хорогдож байгаа нь би төрүнчлсэн асуулт хариулахтай хэлсэн. Одоо яг ингэ мэргэжлийн ангиудад 10 хүрэхгүй хүүхэдтэй ийм нөхцөл байдалтай байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-3-ын 5-ын 4 дээр төвийн бүсэд хөдөө аж ахуй их сургуулийн нэгдсэн хотхон кампус байгуулна гэж шууд орцсон байгаа. Тэр энэ яаж ийм вэ гэхээр яг л тэр төвийн бүс дээрээ үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулж байгаа тэр газарт нь ойртуулж кампусаа барих гэсэн юм бодлого. За, энэ чиглэлээр бол яг энэ зураг төсвийг нь зохиох энэ тал дээр бол эдийн засгийн сайд руу хандаж бид бас хүсэлтээ явуулчихад байгаа. За, дэд боловсрол мэрэгжлийн боловсролыг бүсчилсэн үеийн чиглэлээр төрөлжүүлэн хөгжүүлэн, за үүний нэг чиглэл нь бол хөдөө аж ахуй гэж орсон. За, хөдөө аж ахуйн чиглэлийг тэргүүлэх эрэлттэй мэрэгжлэр бол зарлсан байгаа. За, үүний За, нэмэлт 1 минут өгье. Наранбаяр сайдад нэмэлт 1 минут өгье. За, аслаа. Баярлалаа. За, энэ хүрээнд бол дээд боловсрол суралцах тэтгэлэг зээлийн бодлогод нь бүрэн хамруулахаар ингэж зас. За, түүний зэрэгцээ бас энэ хөдөө аж ахуйг сургуультай хамтраад ер нь энэ хосмог юм мэрэгжлийг хосолсон юм мэрэгжлийг олгодог зөвхөн одоо хөдөө аж ахуйн чиглэлээрээс бас багшлах хэрэгтэй ийм болгодог ийм одоо хосолсон юм тогтолцоог нэвтрүүлэхин зүйтэй байна гэж харж байгаа. Ингэсээр элстэй нэмэгдүүлнэ. За, хоёрдугаарт нь бас энэ чиглэлээр бас бид нэр хөдөө аж ахуйг сургуульд жилдээ 2 удаа элсэлтэй авах ийм боломжийг бас судалж үзэж байгаа. Ингээд одоо тэнд байгаа мэрэгжлийн эрэлтийг нэмэх юм шаардлагатай гэж үзэж байгаа. Баярлалаа. За, гэр бүл хөдөлмөрийн хамгааллын сайд, энэ хамгаалалтын сайд асуултанд хариулъя. За, мандраг шинэ энэ бидний өнгөрсөн хугацаанд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ талаар явуулсан бодлогодоо бид нэг үнэлт өгж цаашаа ирнэ ямар бодлогын шинтер шинжилгээ хийх ёстой юм бэ гэдэг дээр бас тодорхой нэг тогтолцоо талаас нь одоо харъя гэж энэ бүрэн хөтөлбөрт туссан байгаа. Тийм учраас бид нэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмээс тусгаарлаад тусад нь одоо нэг төв дээр аваачаад байршуулах тухай асуудал биш. Энэ төвүүдээр дамжиж яг хөгжлийн бэрхшээлтэй иргэд чинь дотроо 6 ийм бэрхшээлийн онцлогтой иргэдэд аль болохоор одоо хөдөлмөрийн чадруудыг сэргийх энэ чиглэл рүү одоо энэ сургалтуудыг хийж энэ чадруудыг бий болгож одоо нийгэмшүүлэх
нийгэмд оролцохын оролцоог нь хангах чиглэлд ийм хүмүүнлэгийн одоо бодлого явуулах энэ зарчмыг л барьж ажиллана гэж одоо бодож байгаа шүү дээ. Бусд улс орнд ч гэсэн одоо тийм байлээ. Тийм учраас энэ Азийн хөгжлийн банкны чиглэлээр хэрэгцсэн хөгжлийн бэрхшээлтэй 6 хөгжлийн төвийг бүх аймагуд дээр жишг болгож одоо хөгжлийн төв юм байгаа юм. Чадваржуулах хөгжлийн төв юм байна. Тэгж л ойлгосон. За, мантхаг шин тодруулга авъя. За, бид нар нөгөө зүүн бүс дээр яг юу хийх гэж байгаа тодорхой хариулт бол авч чадсангүй. Боловсрал дээр ч гэсэн одоо яг юу нь бол ховийн хөвшил зах зээл яг юу хүсэж байгаа тэрнтэйгээ уялдуулж нөгөө боловсон хүчин хүний нөөц айгүй сайн бэлдэх хэвээр. Тэгэхээр миний бодлоор яам дундын хоорондын бас уялдаа холбоо бас их тааруу байдаг. Тийм учраас одоо яг энд хэрэгжүүлэх гэж байгаа томоохон хөтөлбөрүүдийн хөдөө аж ахуйн яамтай боловсролын яам уялдаа холбоогоо маш сайн хангаж ийж тэр хүсэж байгаа эрэлтэнд одоо нийцсэн хүний нөөцийг маш сайн бэлдэх шаарлах хэрэгцээ байна гэж бодож байна. Тэгээ төвийн бүсдэр ганцхан сургууль барьж байгаа яг зорилго нь яг боловсруулах үйлдвэртэйгээ ойртуулж байгаа юм шиг байна. Гэхдээ нөгөө талдаа бид нар хошоонд хаан хаан одоо хошоолыг бэлтэж байгаа вэ гэдэг анхны хошоодууд бид нар хаан зээл олгож байгаа. За, жүдгэн баярмаа гэшүү. Асуултаа асууя.